Залуучууд бас бүжиглэхтэйгээ. Йоо. Чи босоод хамт бүжиглэлтэй надтай. Ээ. Тэд нар ажилдаа дуудсан юм уу дуудаагүй? Дуудсан шүү дээ. Би маргааш 11 цагаас бүгд хуралтай шүү гэж бүгдэнд нь хэлсэн байхгүй. Ээ, ирж байгаа нэг ч байхгүй. Йоо ёо ёо. Ажлынхаа мэдж байгаа чи. Ээ, ашгүй чон. Чи одоо цагаа барьлаа. За, Монгол амьтад хэзээ цагаа барьж дугуй. За, сайн уу Соко? Аа, Соко ч гэж. Амьтны нэрийг бүгдээр нь дуудалтаа. Оо, уучлаарай Номико. Йоо, чи төртөн нэрээр нь дуудчих л та. Чи одоо ямар сүртэй сохор номин бэ өш? Тэгэлгүй яах юм? Би чамайг Өөги Чоги гэж дуудаад байвал ямар вэ? Юу гэсэн үг юм наадах чинь? Үлэн чон. Оо, за. Дарамжлаа ичих юм байна л да. Хөш. Өнөөдрийн хурлаар биш дээ. Туулаг авч хэлэлцье. Яасан юм? Арай даварж ийн нэрээ. Өчигдөр өрөө явж байхад хавханд орчоод хөлж чадахгүй балараад зогсож байсан байхгүй юу? За. Тэгсэн чинь Туулаа таарсан юм. Тэгээ чон ахаа та яасан гэх нь өө ах нь хавханд очиж хөдөлж чаддаггүй гэсэн чинь. Үгүй та нээрээ хөдөлж чадахгүй юм асууж байна. Харин тийм ээ гэсэн чинь юу гэсэн гэж урд дахь замаа харж яваа сексизм гөлөг минь гэж тухтаач. Би одоо гөлөг үү те? Дарга ирээгүй юм уу? Ирээгүй л байна. Өө нохой дарга ирж байна. Энэ Туулаа арай даварж байгаа юм шүү. Харин. Зөвлөлийг цуглуулсан яасан? Алга л байна. Цаг магаа барихгүй. Ороод очие. Чи одоо ямар даварцсан Туулаа гэж би аа? Суу. Өчигдөр яхаж ярих гэж байгаа юм. Нэгний өдөр архи ууж болохгүй хуулинд заасан мэдэж байгаа юм шээ. Гэрээс яах гэж гарч явсан? Гурав дахь өдөр чиний явдаггүй өдөр шүү дээ. Гурав дахь өдөр Туулаа явахгүй мэдэж байгаа юу? Гарч явбал хандан дормжсон байгаа юм. Арай даварж байгаа юм шүү чи. А? Саваагүй нохой саранд хуцна гэж. Би наа чи ямар матай. Өө. Уучлаарай. Би та нарыг удирдаж байгаа юм биш үү? Над руу битгий их боорлоод байгаарай. За. Даргаа. Аа. Наа Туулаа чи бүр өчигдөр над руу ярьлаа. Юу гэж вэ? Гараад ирээ. Хоёул нохой дөрөв харагтал ууя гэнэ. Намайг дөрөв харж яах нь чи? Оо могой. За сайн байцгаана. Могой нь мэдэгдэхгүй, гахай нь мэдэгдэхгүй нэг амьтан байна. Тугуу байгаараа мөн гөлөг минь аа. Цаг магтаа ихэд ядан чи. Би хэвлийгээрээ мөсгөж явсаар байгаад ирж байна. Та нар шиг ямар дөрвөн хүнтэй юу? Хөгжлийн бэрхшээлтэй амьтан байдаг. Хээ яах вэ? Явсан нохой ясцуу нэг. Хоош! Чи могойн тухай ярьж байхад нохой ямар хамаатай вэ? Аа, уучлаарай. Чи үгүй нэг овгийнх шүү аа. За. Мөлөн саралч яах гэдэг юм чи. Бос чи. Тэр могойноос уучлах. Ямар их амьтан дарамттай чи? Могой, найзыгаа уучлаарай. Оо, ингэвэл бас өөр шүү. За, найз нь тэврье. Оо. Хоёулаа эвлэрсэн тий. Одоо эвлэрсэн. За, цог хөгшөө. Ингээд доромжлоод байгаа байхгүй юу? Өө чи доромжлох гэж чи зохиоч. Би юугаараа зохих юм чи шүү дээ. Чанаа. Аа. Наашран. Яа. Нулимс арчиж байгаагүй. Нулимсээ чи гараагүй байж уйлах дуртай чи. За. Дугуйл. Ийм том аварга могой байж битгий ийм охин гөлөг шиг зан гаргаж. Чи яах гэж? Чи өөрчлөлт юм дараа яах гэдэг чи? Харин. Ядж байгаа нохой орсон муу хэллэг ямар их байд юм бэ чи? Хөш. Энэ протокол хөтлөөч хийх. Наа чи хөтлөө сууж штэ. Хэн? Сохор намайг. За очиж согийгоор протокол хөтлөөд байхдаа яах вэ? За чи зүгээр адилхан хөгжлийн бэрхшээлтэй амьтан байж битгий нэгийг ингэж юм дөө. Би гिचтэй бэрхшээлтэй ч гэсэн чамайг бодох юм бол би зүгээр төрсөн эх могоогоо харсан могой шүү би. Ёстой гоё хэллээ дээ. Би чамайг бодох юм бол төрсөн эхийгээ тэвэрч үзсэн сохор номин шүү. Оо бүр байхгүй болгооч. Ой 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 дугуй байцгаа. Яс булааж байгаа нохой хайш. Хөөш! Ой! Чи яах гээд байгаа юм бэ чи? Суу! За. Йой. Иш хэрэг чи цагтаа ирчихвэл яа гэв? Алхасаар байгаа л ирлээ ш. Алхна гэж чамд чинь даль жигүүр байгаа шүү дээ. Дөрөв дэх өдөр нисдэггүй өдөр. Хөөх хэдэн цаг тэрж байгаа нь бөглөөч наадхаа. Оо яасан хэцүү юм бэ? Алимаа чадах юм бол чи өөрөө хөтөлч л дөө мэ. Юугаар бичих наад чи? Та хоёр одоо больчихооч. Хэрээ хэрээнийхээ харыг гайхах хичээл ядаргаатай юм бэ. Ой, чонгой. Энэ хоёрын голд одоо би ямар хамаатай юм? Тийм шүү дээ. Чи яах гээд байгаа юм бэ? Аа уучлаарай. Биш, ер нь чи болно шүү дээ тий. Эсгийн их газар нохой ирэхгүй гэж байгаа. Уугар би чамайг өмөөрөөд байгаа юм шүү дээ. Уучлаарай нохой дарга. Намайг нэр байхгүй болгох юм аа. За нөхөр минь. Чи одоо ингээд хийсэн Орох уу? Баавгай юу хийж байгаа юм? За сайн байцгаана уу аймаг минь ээ. Энэ зөвлөл хуралдаад маш чухал асуудал хэлж чинь. Чи зөвлөлд байхгүй шүү дээ, гарч ир. Удирдагч аа. Ой амьтдыг бүгдээрээ цугларсан дээр нь би нэг хэргийг шийдвэрлэе л дээ. Ямар? Би Бамбуушийнхаа эцгийг олуулчмаар байна. Их том асуудал ярьж байгаа. Чи битгий энэ гэр бүл тойрсон түлээ нүүрсэхний асуудал яриад л да. Үгүй олдож байгаа ганц боломж нь энэ штэ. За бошоо. За баярлалаа танд. За би бол хоёр амьтныг таамаглал дэвшүүлээд байгаа маа. Чоно үнэг хоёрын нэг нь эцэг нь байж магадгүй. Энэ нээрээ заваарсан баавгай шүү. Энэ ч одоо нохойн баас шиг юм болох юм дээ. Баавгайны бамбарус ярьж байхад миний ялгас ямар хамаатай байх. За баавгай хэн тоош нохой хэн шилдэг юм. Хөөш! Гарч! Орч ирээ бага хүнд оромжлуул ажиллаа гарч. Тэр бамбарус яа тэр. Сайн уу? Оо сайн байна уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Бамбарус нохойн доог болчих юм байна да. Ямар хэцүү юм бэ? Нааш өрөөд ир. За. Тэгэхээр чи нэг асуудал шийдэх гээд байна мэд үү? За. Үнэн зүгээр хариулна шүү. За. Чамд нэг ийм шинж тэмдэг илэрх юм уу? Үе үеийнх муухай өлөн царайлаа. Тэгэл мал зулгаргаар байж идчих гээд ийм юм байх юм уу? Байхгүй. Чи биш юм ээ. Аа тийм. Тэгвэл ингэж ирв. Савл хийх залли хийчих гээл. Авилгал авчих гээл. Мэрэгч амьтныг харгаар барьж идчих гээл иймэрхүү зан чанар байна уу? Байхгүй. Биш юм бэ штэ. Өө. Нэг тийм байдаг ямар ороо нарсан нохой биш. Чи яах гээд байгаа бол? Нааш өрөөд. За. Яг ингээд үнэнээр хариулна шүү мэд үү? За. Чиний одоо идэх хамгийн дуртай хоол чинь юу вэ? Миний юу? Ловон. Ээ. Өө энэ бүр их толгойгоо алдлаа. Ичээчээ тань. Чоноо. Наашра. Яасан? Суган дагавар гараа идэ. Сугатай ч юм шиг. Али? За баримжаагаар хийжээ штэ чи. Эргүүл е е бо е е бо е е бо бо. Болцоо. Гар энэ хууль хөөшөд гайчлаа чи. Нохой сүүл сүүл хонгох. Би яасан? Би яасан? Чи өөрийгөө хичээши. За тэгэхээр чи ерөөсөө ингэ мэд үү? Энэ ой дотор хонь явж явах юм. Яа? Чон! Чон байна! Гахааха чон байна! Би гахаа байна уу? Нохойхоо авраарай! Чон байна! Энэ эргүүтсэн төлөв юм байж шүү. Би нохой байна. Та чон тэврээд зогсож байна. Чон юм уу? Ээ. Иш ямар айхааргүй чон вэ? Чон биш чононцор байна шүү дээ. Энэ цаг цөвөн болжээ. Чон нохой шиг нохой чон шиг харагддаг. Би чамайг хаана харлаа? Харин би чамайг л харсан байх. Чи доржгоо нохой. Тий. Би чи лувсанхай нохой байхгүй юу? Тийм байхаа. Энэ сураггүй алга болчихсон гэдсэн энэ дээрээ дарга болчихсон юм чи тэгээ аа? Тий, сонгуул явуулаад тэгээ лист дээр гараад ирсэн юм. Ээ нохой долоо. Йоо. Чи дарга болчихоор энэ амьтад яана вэ? За гар гар бид нар хурлаа хийж. Уучлаарай би та нарын эгнээнд нэгдэх гэсэн юм аа. Юу гэж байгаа бэ? Чамд ч одоо идээлэх бэлчээр чинь бэлэн байна. Умдаалах ус чинь бэлэн байна. Энэ ойн цоргоод яах гэдэг вэ? Бэлчээр талхдагдсан, ус бохирдсон. Ер нь нэг зэрлэг байдлаар амьдрал үздэг юм уу гэж бодож шээ. Ер нь тэгээд би хүмүүст аймаар гомдож байна. Яаж байгаа юм? Чамайг яадаг вэ? Дотны хүн чамд тэгэл магтдаг. Чоныг хямартай энэ тэгэл бөө юм болдог. Хоныг яадаг юм? Юу ч байхгүй. Хамгийн хэрэгтэй амьтны хэн хонь? Өдөр тутмын хоол, баяр наадам, цагаан сар, үсний найраар яадаг вэ? Иччихгүй арьсыг шувт татаж аваад ууцыг гялцуулаад ширээн дээр ингээд тавьчих. Над чинь бас нэг ичин зовно гэж юм бас байдгийн байгаа үстэй. Нээрээ ч та нарыг дэндүү их ядаж ш бай. Энгийн. Хоныг энд үлдээсэн гараар өргөцгөөе. За баярлалаа. Баярлалаа. Э чи гараар өгч өстэй. Гахаа нүргмөргүй бай. Ганц санал дутчаад байна штэ. Ядаргаатай. За. Өрч байгаа юм. Баярлалаа. За. Одоо үнэтэй асуултанд орцгооё. Энэ хийсэн эргийнхаа төлөө чи нэг жил 6 сар гэрээсээ гарахгүй мэд үү? Би Тамнэ. Манай ойд гадаадын амьтан явж явах юм. За сайн байцгаана уу? Сайн байна. Ашгүй ойн амьтад бүгд цуглчаа юу? Аа, хурлаа хийгээд байж. Наа. Биш та нар манай ойгоос хэзээ явах гээд байгаа юм бэ? Аа? Энэ чинь бидний хонь шүү дээ. Бид нар энэ ойг чинь худалдаад авсан шүү дээ. <laughs> Мэддэг амьтан энэгээр байл да. Та одоо хэнээс худалдаж авах уу? <laughs> Та нарын мэддэг бид нарт ердөөсөө хамаагүй. Бид нар дээгүүр ярилцаад тохиролцоод танай энэ ойг чинь худалдаад авцсан. Гар. Чи намайг хөөж байгаа юм. Хөөж гар. <laughs> За яах, удахгүй бид нар олол нэрээ чамайг хөөнө за юу. <laughs> Манай ойг түргэн суллаарай. Яана. Энэ юу болж байна? Арай даварж байгаа юм шиг ой. 7 800 жил юм арслан удирж байхдаа арай чи байгаагүй шүү. Хичнээн уудам газар амьдардаг байлаа. Шанхацаар нэг ой цоргоод ирсэн. Одоо тэрийг бидэнд мэдэгдэлгүй зардсан байна. Энэ хүмүүст үгээ сонсгоё. Оройтох гээд шүү. Тийм биз дээ. Байгаль дэлхий, ус гол энийг чинь хайрлах хэрэгтэй биз дээ. Нарыг хайрл, аваас дэлхийг хайрл, могойг хайрл. Энэ ёрын амиа бодсон юм биш үү? Нийлж яваа тэмцгээе. Би явлаа. Чи нэгдийн нийлийн хэр битгий ингэж байгаа чи. Би урд нь тэмцэж байгаад үр могоогоо алуулсан юм. Одоо болиоч юм. За би ч бас явъя. Чи битгий чомтоор хой. Хөш. Чаач. Тэнгэрийн амьтанд газрын амьдрал падаггүй шүү дээ яана. Оо, яг ийм байхгүй юу? Нийлээд тэмцэхээр ийм болдог байхгүй юу? Цонхол өвзөсөн тэмцээ. Хүмүүст одоо л үгээ хүрэхгүй л оройтох гэдэг тийм үү? Байгаль дэлхийг хайрлаж тэмцье. Дэлхийг голоо хайрлая. Тэмцье! Тэмцье! Хамгаалъя.